Цэник телевизийн сурвалжлах баг өнгөрсөн 7 хоногт орон нутгийн замын халтарга уулгааны талаарх мэдээллийг газар дээрээс нь хүргэсэн. Харин энэ удаад нийслэлийн төв замдах мөссөн замыг онцолж байна. Улаанбаатар зам засвар арчлалтын газар болон хот төгсөлтийн газраас ийс давс бодис татаж байгаа ч энэ хүрэлцээгүй улмаас нөхцөл байдал хүндэрлээ. Цэник телевизийн сурвалжлах баг нарны гүрэн дээрээс мэдээлэл бэлтгэн хүргэж байна. Тэгэхээр их хэмжээний цас орсны улмаас бол зам дээр халтарга гулгаа үүссэн нөхцөл байдал хотын ойролцоох одоо том уулзар болон гүрэн дээр гарч байгаамаа. Тэгэхээр хотын удирдлагуудын зүгээс их юм бол давс бодис цацж байгаа гэж байгаа боловч нөхцөл байдал дээр бол зам мөссөн, халтарга гөлөө ихтэй байгааг жолооч нар онцлоод байгаамаа. Нийслэлд байгаа томоохон уулзвар гүүрүүд бүхэлдээ мөсдөж зорчиход хүндрэл үүсч улмаар зам тээврийн осол гарах тохиолдолч нэмэгдээд байна. Энэ асуудлыг шийдэх тогтцолт арчлалтын компаниуд ажиллаа хийж байгаа ч цасыг хайлуулдах бодис давс хомс байна. Зарим тохиолдолд замын цагдаа өөрөө ийс цацаж хөдөлгөөнийг хэвэн явуулахад дэм болж байна. Төгжрөл маш их үүсэж байна. Тэгээд өөрсдийнхөө боломж олцоогоорол хөдөлгөөнийг нэвтрүүлэх тал дээр нь л ажиллаж байна. Авто зам ашигласны төлбөр гэж жилд 20 сая төгрөгийг жолооч бүрээс авдаг гол нь эрсдэлтэй мөстөө замаар зорчих гэж энэ төлбөрийг төлөөгүй гэдгийг жолооч нар онцлоод байгаамаа. Осол гарах эрсдэлтэй халтарга гулгаатай замын асуудлыг шийдэхдээ хотын удирдлагууд цэрэг оюутан ерөнхий боловсролын сургуулийн сурагчдыг дайчлах тухайч ярьж байгаа юм аа.